За, сайн байцгаана уу? Манай ээлжит live хичээл эхэлж байна. Өнөөдөр бид нар будаатай Монгол аргаар будаатай хуурга, дээрээс нь цуйван гээд хоёр хоолыг ямар ч тос хэрэглэхгүйгээр өнөөдөр хийнэ. За, бид нар манай салад мастерынхаа машиныг ашиглаад 3 номер дээр лууван сонгиноо ингээ хэрчээд хоолныхаа лууван сонгиныг бэлтэж байна. За, өнөөдөр манай багийн гол ерөнхий тогооч, би бол зүгээр л коммент хийгээд энэ ч хараад зогсож байна. Цаана одоо бэлтгэлийн ажил явагдаж байна. Өнөөдөр бид нар хоёр төрлийн тогоо хэрэглэнэ. Нэг нь манай 9 квартын энэ тогоо байгаа. 9 квартын brazier гэдэг маань арай намхан, шүлний тогоотой харьцуулбал арай намхан. Тэгэхдээ амсар томтой. Тэгэхээр энэ дотор нөгөө ястай, том ястай мах эдэр чанах, хуурга, цуйван эдэр хийхэд бол аягүй тохиромжтой. Тэгээд бид нар нөгөө манай энэ электрик залгууртай тогоондоо бид нар будаатай хуурга хийж иднэ өнөөдөр. За, тийм болохоор өнөөдөр бид нар их гоё гоё одоо манай монголчуудын байнга идэх дуртай хоолнуудыг хийж үзүүлнэ. Та хоёр сармис, нөгөө сармисаа ирчихчих бас. Сармис тэр цаана байсан. Сармис хаана? Махаа ирчи, махаа жижиглээд махаа ирчи. Тийм болохоор юуныхаа махнуудыг сармисуудаа ирчээд энэ дотор бас. За, бид нар ингээ бүх юугаа бэлтэж байна. Бэлтгэлийн ажил явагдаж байна. За, дээрээс нь сармисаа жижиглээд сармисаа юм. Энэ тогоо угаачихсан, энэ угаа бүр нэг дээр хэрчиж. Нэг дээр хэрчиж болно. Тийм болохоор энэ жижиг жижиг юунуудаа. За, нэг номер дээр ингээд сармисаа хэрчиж байна. За. За, бүгдээрээ махаа юу яагаад байцаагаа одоо юу яа. Тий, зүгээр арчих хэрэггүй, зүгээр л угаагаад явчих. Одоо тэгээд зүгээр хэрэглэе гэж. За, байцаагаа биш үү? Байцаагаа энэ эхлээд дөрвөлжин би ингээд юуныхаа энэ дунд нь ингээд дөрөв юу гаргаад хуваагаад тэг яг энэ гол байна шүү дээ байцааны. Энэ гол байцааныхаа голыг яг юунд оруулах хэрэгтэй. Тэгэхээр нөгөө энэ чинь буцарч алга болохгүй. За, тэгэхээр энийгээ байцаагаа бариад хоёулаа байцаагаа юун дээр хийнэ. Дөрөв дээр хийчих. Бүх сармисаа дуусчих. Мэдэн сармисаа. Жижигнүүдээ утгаараа эсвэл хийчих. Тэнд чи зөндөө сармис байна. Бид нар. За, эхлээд бид нар юутай электрик тогоондоо будаатай хуурга хий. Дөрөв нь дөрөв юм уу тав дээр хэрчиж болно. Аль нь ч хамаагүй. За, тав дээр. За, тавыгаа шууд ингээд хэрчих. Байцаа. Тийм. Эхлээд юу яа? Голоо байна шүү дээ, ийшээ харуул. Голоо ийшээ харуул. Аа, ингэж хэрч. Ойлгож байна. Окей. Аа. Тэгээд тойрол ингээд жоохон ингээд хажуу тийшээ ингээд бариад энэ одоо энэ талаар одоо энийгээ жоохон энэ юу ч юм бэ шүү дээ, энэ рүүгээ харуул. Ингэж. Аа. Оо, чи сонгон дээрээ хийсэн үү? Хоёулаа тусдаа хийнэ. Наадахаа тусдаа хийнэ. Дахиад юу хийчих. Дахиад өөр юм. Сонгоноо тусдаа. За, байцаа. Байцаа бараг. 5 дээр хийсэн надад чинь нэлээд нарийнх. Гэхдээ болно. Нөгөө шинэ залгуур нөгөө юм. Зүгээр ингээд юу вэ? Тэгээд над хасаач. Тэгээд дахиад нэмээд усаа юу юм даа. Одоо хийж. Голоо хий. Бүгдийг хий. Энийг угаах уу? Наадах ч угаахгүй, наа чи хоол хийхгүй болохоор та нар дараа нь гэртээ очиод ирчих. За. Бүгдийг ирчих юм байна. Бүгдийг нь ирчих. Бид нар нөгөө тос хийхгүй байгаа учраас бид нар нөгөө ногоогоо илүү хийх хэрэгтэй. Тэгж байж нөгөө нэг гоё шүүс гоё юу чин гарч ирнэ. 400 дээр халах уу те? Тийм, би эхлээд 400 дээр нөгөө маха шичир. Нөгөө юуныхаа хуурганы будаатай хуурганыхаа махыг тэгээд цөвөнгийнхаа махыг. Багийн би юу ногоо. Ногоо ирчих. Окей. Баяцыг цөөн хэвтэж байгаа юм тийм. Тийм, цөвөн хэвтэж. Баяцыг зүүн зүгээр хэвтэж байгаа. За чи. Би ингээд турш. За наадахны чинь ахиад нэг талыг хийхэд болох юм байна. Хөөе голоор нь. Тэр чи орно. Аа, яг тэр болсон. Аа. За. Голч орж ирсэн байхгүй барина. Ингэж барина. Ингэж бариад за чи тэгээд энэ гол дааш ийшээ гарах хэрэгтэй. За. За даалаа. Тэгээд тойруулаад одоо чи энийгээ ингэж одоо энийгээ ингэж энэ нөгөө айгуу чинь зөөлхөн болсон. Хатуу айгуу гоё. За гараа ингээд Энэ махаа ингэж Болно, харин наадах чинь би чам мах чиж байгаа. За наа чин болсон баха. Одоо болцсон бах. Манай гурил юу Энэ юу тусгай гурил юм уу те? Яг гоо эдгээр нөгөө гэртээ бэлдээд Юу нарийнхан бэлдээд гурил шиг юм бэ? Машинаар хийсэн юм уу? Гоё машин. Эдний аюу гоё ирчтэй юм байна энэ юугаа. Харин тийм. За бид нар ингээд юу авчирсан байгаа. Бэлэн татсан гурил авчирсан байгаа. Тийм болохоор бэлэн гурилаа бэлдсэн байна. За энэ ч сонгон бэлэн болцсон байна. Байцаа сонгон бэлэн болцсон байна. За эднэрийг угааж байна. Эд энийг угааж. За будаага яа яа. Ахиад зайлчих. За тоо ахиад зайл. Ус хийгээд зайлаа. Тэгээд зайлчих. Энэ нөгөө бараг Чи нөгөө байцаа яаж цэвэрлэхээ мэдчихэв үү? Гараа дотор хийхэд аа ингээд яхад эргэлэхгүй. Буцаа чи гараа энэ доор нь тавиад ингээ буцаагаад эргэлэхэд ингээ гадна наалдсан юм авчиж байгаа. Окей. Юу кон энийг авахын тулд чи энэ хардаа гар байж та дотор ингэж ороод энэ гараа хуруугаараа энэ том хуруугаараа ингэж сайн бариад хохноосоо гараа. Окей. Чи ахиад тэгээд. Тэгээ чи хийгээд буцаагаад гараа. За тэгэхээр Аа айгу урд орч. Тий. Ерөөсөө тэр гохондоо л орох хэрэгтэй. Тийм дээ. Тэгэхээр чи бариад буцаад эргүүл одоо. Аа. Аа. Буцаагаад эргүүлэхэд аа. За яах вэ зүгээр. юм тий. Ингэж үзвэл зүгээр юм. Чи дадлах хэрэгтэй. За бүгдээрээ цөвөнгийнхөө тогоог халаая. Том юун дээрээ энэ том юу тойрогтой учраас том тойргон дээрээ яаж байгаа. Долоо дээр халаач. Тогоогоо халаач. Энэ угаачихсан тий? Энэ угаачлаа. Угаагүй нүү? Угаагүй. Шүт цахал наа шүү. Базаад байгаа. Би чи битгий ба зүгээр л ингээ эргүүлч. Будаагаа эргүүлээд угаагаад. Наа чинь бүр бут болгоцоо. Бут болгоод байна уу юу? Тэгээ юу гэсэн. За зөвхөн. Хүний гараар гэж. Гэхдээ энэ бүр юм хараа үүрмэг болгоцсон. За яах вэ яах зүгээр. Ус нь тэгээ зүгээр тарчих түр зур. Энэ тогоогоо угааж. Мэд энийг угаачих. За бид нар махаа арчиж байна. Махаа арчиж байна. Electric skillet халж байна. Би энэ ч 400 градус дээр тавьсан байгаа. Тогоо маань халж байна. 400 градус дээр. За энэ дотор бид нар будаатай хуургах юм. А нөгөө 9 квартынхаа brazier дээр болохоор бид нар цөөвөн хийнэ. Сая бид нар салад машин ашиглаад ногоонуудаа бүгдийг нь хэрчээд бэлэн болгочлоо. За юун дотор бас энэ будаатай хуурганд орно. Ахиад нөгөө юунд хийхээр энэ дотор юугаа хийчих? Аа тий, луувангаа. Лууван хоёр дээр хэрччихтэй. Хоёр дээр хэрчээд хоёр дэндүү жижиг байна уу чи хар даа. Жижиг байвал гурваар хэрч юу нэ. Цуйвангийнхаа лууванг. Аа. Орсон уу наадах чи? Харин. Орсон ороогүй. Орсон байх уу? Орсон байх тий. Болж гэнэ үү дэндүү нарийнхан байна уу? Гурав дээр хэрчих үү? Нарийнхан байна. За тэгвэл гурав дээр хэрчих үү? За тэгвэл гурав дээр хэрч. Аа, амархан юм байна. Айгүй амар. Ийм л хэрэгтэй болохоор тэ жоохон юм. За гурав тэгвэл. За гурваа хийгээд. За яг хохонд нь оруулаад тэгээд. За одоо гурав. Гараа гараа гараа. Аа. Аа. За. За, наад тогоогоо одоо бүгдээрээ бас халъя. За, power тавилаа. За. За, мах болж гэнэ үү те? Болж байна. За, мах болж байна. Будааны хуурга бол бэлэн үү? За. За бид нар electric skillet-ийнхаа юу руу оръё. За эхлээд байна шүү дээ. Бид нар энэ electric skillet-ээ 400 градус дээр халаацсан байгаа. За тийм болохоор бүгдээрээ эхлээд сонгиноос эхэлнэ. За. Одоо түр яаж хүлээж. Үргэлжлээ. Тий. За. За хоёулаа эхлээд сонгиноо. Сонгиноо хийгээд 400 дээр хэдэн минут халаах вэ? Сонгино сайн солилцсон баг. Үгүй эний 400 дээр хэдэн минут халаах вэ? Ерөөсөө энэ юу чинь ингээ зогсож чинь ингээ анивчиж байгаа юм чинь зогсчих юм бол тэгээд ийм их хэрэг хэрэг байна. Наадахын талыг л хийчих. Талын нөгөө юм дээр. Тий. Наа чи болох байх одоо болох юм. За энэ дээр бүгдээрээ нөгөө будаатай хуурганыхаа мах. Будаатай хуурганы мах хаана? Тэр. За. Шууд хийх үү? За би. За одоо энэ дээр байна шүү дээ бүгдээрээ ингээл тавина. Амтлах мамтлах хийхгүй юу? Эхлээд нэг 5 минут жоохон болно. Тэгээд бүгдээрээ энэ дээрээ танайх будааны хуургандаа юу юу хийдэггүй? Зүгээр перц, давс перц өөр юу хийдэггүй? Тэгээд лаврын навч мавч хийдэг үү? Хийвэл хийе. За энэ чинь сармис юу вэ? Перц байна. Давс ачиж. Бид нар эртээ давстай юм хийж байсан, хаашаа тавьсан бэ? Давсын дотор хэвчээ гайхаач. За. За, давс перц. Тэгээ жоохон лаврын навч. Минто, энийг аваад өгдөө, тэр дээр байгаа лаврын навчтай тэр юу. За. За, эднэрийг ингээд яачих бэлтжээ. За, тагаа онгойлгоод юу яагаад перц. Тэгээ жоохон хоёр давж. За, перцээ хийгээд перцээ сайн хийгээд, давсаа хийгээд. 확인해. Санаа зовхон байхгүй юу? Feel free. Гэртээ хийдэг шиг юм аа. Тийм. Жоохон нэг юу болчих. Нэг хүн машинаар л ярина. Та нар юм хийдэг амтлагч. Амтлагчаа хийч. Бүгдээрээ будаа хийчээ жоохон давс нэмнэ. За, одоо бол яг махныхаа давсыг. Окей. Ингээд ерөөсөө 5 минут махаа болго. Цаг тавих хэрэггүй юу? Цаг тавих хэрэггүй одоо. Ерөнхийд одоо бүгдээрээ цуйвангийнхаа Юу халааж байгаа. Халчихсан байгаа. Тийм болохоор чи ус цацаадахдаа багийн нөгөө тогоогоо авч байгаад ус цацаад үз дээ, хэр харсан бэ? Ус аваад тэгээ жоохон ингээд гараараа авч байгаад цацаад үз. Тэгээ бөмбөлөг гүйжээгүүл өө хар даа ийм гоё гүйж байна хар даа. Өө ахиад хийдээд багийн хүмүүс камер дээр үзвэл. Энэ хар даа ингээ ийм гоё бөмбөлөг гүйх хэвээр. Яг ингээд ус ингээд цацахад. За, тэгвэл тогоо чинь халчихсан байна. За, тэгэхээр яг адилхан ахиад сонгиноо хийгээд Тос мос хийхгүй. Сос мос ерөөсөө хийхгүй. Тос усгүй. Ерөөсөө тосгүй юм. За, тийм болохоор манай хоёр маань энэ бас манай салад мас. Манай хоёр маань одоо яг өнөөдөр тогоогоо гардаж аваад хоолоо яаж хийхийг сурж байгаа болохоор энэ хоёрт бас яг ингээ гараар нь хоолыг хийлээж үзүүлж байгаа. За, наа дээрээ шууд махаа ич. Шууд махаа ич. Мангар их цав ирээ. Яа, ёстой нэрээ. Махыг яг та талын хийсэн. Талын хийсэн. Өөхтөгөөс нь. Өөрөө шингээ тий. Өөрөө ядах юм. Тэгээд маргааш өдөр сүйтэй. Тийм шүү дээ. Тийм. Нэг мөс ер нь цөөвөн гэж их хийдэг штэ бид нар тий. Энэ хэдэн тогоо билээ? 9. Энэ голын багасгүй зүгээр үү? Одоо жоохон махаа яаж байгаа жоохон багасгана. Махаа болсны дараа. Тэгэхээр мах болон. За, махан дээрээ давс хийж. Давс хийж. За, жоохон махаа болгох. За, давс перцээ хийж гэн. Бид нар ямар ч тос хийгээгүй, одоо цөөвөн хийж гэн. Жоохон махаа амтлаад. За, тэгээ тагаа тагалчих багийн. За, мах жоохон 5 минут болог. Оо тэг сармисаа. Сармисуудаа хий. За, сармисуудаа нэмчих. За, нөгөө мах чинь хар даа. Бараг 80% болчихсон ингээд. 5 минутын дотор. Окей. За, одоо бид нар юу яагаад багийн юу яг сармисаа хийгээд. 450 болчихсон. Тий. Би одоо энийг багасгана. Би нөгөө халаах гэсэн. За, манай нөгөө нэг хоол хутгадаг халбага маань хачиж. Багийн тийш аваа явчихсан. За чи нараа тэнд бас халбага байгаа. Тэнд дахиад халбага байна. Тэндээс дахиад нэг халбага. Окей. За, хоёулаа будаатай хуургаая. За, хоёулаа энэ мах маань ерөнхийдөө ингээ 80% болцсон байна. Ерөөсөө хэдхэн минутын дотор. За, ийм хурдан ийм их шүүс гарч байна. Тос хийх шаардлага байна уу? Ерөөсөө шаардлага байхгүй. Ийм их шүүс махнаас чинь гарч байна. За, одоо луувангаа хийчих. Аа. Луувангаа хийгээд. Энийг хараа, энэ халбар яаж утга модон халбар утгасан дээр үү? Янз янз. Манай энд болох уу? Болно. Мастер хараа. Яачихгүй тийм. Болно. Зурагдахгүй юу? Жоохон мэдээж юм косметик нарийн зураас бол гарна. Тэгэхдээ мэдээж Ер нь бол зүгээр модон хургаар нь л юм. Тийм, мод байсан зүгээр. За. За, одоо энэ дээрээ будаагаа. Будаагаа яа? Угаасан будаа. Угаасан будаагаа хий. За, энэ бүх будаа хийх шаардлага байна. Тийм. Яасан жоохон будаа вэ те? Жижигхэн ширхэгтэй. Үгүй, зүгээр байсан. Зүгээр байсан чинь мань хүн аймаар хүчтэй. Юу юм? Одоо болно. Хүлээж Хэрэггүй байх уу? Тийм. Тийм жижиг. Гэхдээ будаа чи одоо угаахаар яагаад ийм жижигэрт бутарчдаг вэ? Тийм байхгүй. За. Ерөнхийдөө би ингээд махтайгаа ингээд сайн хольж өгөөд. Бараг плов болж байгаа юм шүү. Тийм, плов. Тийм. Тий. Ямар л амтлаг чинь тэрийг өөрсдөө хийчих штэ. Тий. Наа чи өрсөн будаа чинь. Бас. За, одоо биш үү, надаа ар талаас тэр нөгөө данхан дотор ус байгаа. Тэр данхтай уснаас ингээд хийгээд энэ манай салад мастерын будаагаа бүртэл яг нэг хэмжээ гэхээсээ илүү нөгөө энэ будаа чинь усан дотор орсон байх хэвээр. Үгүй бол нөгөө Болчихсон бахад. Одоо болсон баха. Доор бас зөндөө шүүстэй байгаа. Тийм, махнаас чинь бас зөндөө. Манай чи нөгөө хоёр аяга ус нөгөө хэмжээтэй хоёр аяга ус. Энэ дээр болохоор нэг тэгэж хэмжихээргүй. Би бол яг ингээ нүдээрээ харж байгаа л Тэнцвэр. юу будаагаа л бүрхчихэл тэгэл болоо. За, давс жоохон. Жоохон давс перцээ нэмчих. Одоо будаа хийцэн юм чаа. Жоохон давс перцээ нэмээд. Окей. За, болсон. За, жоохон перцээ дээрээс. Ямар л амтлагч хиймээр байна, хийж болно. Тий, юу л бол юу, паприка бол паприка, юу л бол танайх бол нэг давс перцээс өөр юм хиймээр байна уу? А юу юм бэ? Чи Тийм үү. За, окей. За, одоо байна штэ. Нараа энэ юугаа тагаа тавь. Тэр цаан чинь таг чинь байна. Тагаа тавиад. За, одоо энийга унтраа. Off болго. Off гэд унтраагаад унтраа. Off гэд шууд унтраа. Одоо унтраагаад Feel free. сайн ингээд тар. За, одоо температур дээрээ дар. Тэгээ доошоо харсан юу руугаа сум руугаа 1, rice 1, rice 2 ахиад дар. Одоо манай энэ чинь хоёроос илүү нэг аяга будаа гэвэл rice 1. За юу. Хоёроос дээш болохоор rice 2. Окей. Одоо энэ тогоо чинь өөрийн чинь хоолыг автоматар хийнэ. Одоо энэ тогоонд гар хүрэхгүй бид нар. Ерөөсөө өөрөө болгоод буцлаад дээшээ доошоо температураа зохицуулаад бүх юмаа хийгээд өөрөө зогсоод 150 градус дээр зогсчихно. Тэгээд будаатай хуурга ерөөсөө бэлэн гэсэн үг. Ерөөсөө юу байхгүй. За, манай нөгөө цөөвөнгийнхаа махыг харъя. Ерөнхийдөө 50% болцсон байна, тийм үү, манай мах маань. За, жоохон юу яагаад хөдөлгөөд дээрэс нь ногоонуудаа хий одоо. Манай нөгөө халбан ачиж халбан. За. За, ингээд өстой ийм гоё шүл гарч байна махнаас. За. За, болсон. За, одоо тэгээ бүгдээрээ нөгөө байцаа, лууван бүгднийг шууд дээрээс нь давхарлаад. Наад байцааны чинь бараг тал нь тэгээ алга болчих. Хүүхдүүд, залуу хүүхдүүд сурж идэх чинь харж байгаа сурдаг чинь айгүй сайн байхгүй. Оюутан болоод явахаар өөрсдөө хоолоо хийж штэ. Тийм. Та явсан газар хоолоо гэж идэх. За, одоо дээрээс нь шууд гурилаа. Шууд гурилаа яагаад юун дээрээ энэ дээрээ жоохон давс перц яач. Яг бол бид нар хөдлөхгүй болохоор одоо ахиж хөдлөхгүй. Жоохон давс перц. Аа. За. За, бас. За, жоохон перц. Энэ дээр ногоогоо жоохон амтлаад. Яг бол бид нар махаа амталчихсан. Ногоогоо бас жоохон амталчаад тэгээ шууд дээрээс нь гурилаа нэмээд өгнө. Цуувандаа юу хиймээр вэ? Бүгдийг ногоонуудаар хийж болох юм байна шүү. Би энд одоо тийм перц хийж болно, би юу нөгөө улаан чинжүү минжүү хийж болно. Ямар л бол ямар ногоо. Бид нар өнөөдөр simple зүгээр байцаалаа. Basic. Тийм, basic. Энэ ерөөсөө яг Энэ өстө аягүй гоё хийсэн биш. Эдний эхнэр ийм гоё нарийнхан хэрчээд ийм гоё. Аа? Бүдүүн иддэггүй гэнэ. Аа, гоймон шиг. Өстө гоймон шиг гоё хийд юм байна. Нарийнхан бүр вермишель шиг байгаа. Тийм бэ, тийм бэ. За тагаа тагалчих. За одоо манай гал байна штэ. Бид нар нэлээ өндөр нөгөө махаа шарах гэж байгаа өндөр 8 дээр байгаа. Тийм болохоор одоо бүгдээрээ галаа жоохон багасгаад нэг 6 болох за. Тэгээ хонхоо сонсон. Хонх дуугарангуут бүгдээрээ бүр галаа бүр 2 1 2 2. Бүр жижиг болсон. Тэгээд ерөөсөө 15 минут. Тэгээд хоол биелнэ. Одоо ерөөсөө хоолнд гар хүрэхгүй, тогоондоо гар хүрэхгүй. Өөр юм байна. Одоо ерөөсөө өөр Цэвэрлэгээний үед ярьж байгаа. Одоогоонхоо цэвэрлэгээний. Одоо энэ хооронд нь шүү дээ бүгдээрээ цай хийж болно. Цай май ууж болно. Гадаа цэвэрлэнэ. Хоол идэхэд бэлдэнэ. Гадаа цэвэрлээд аяс хангаа идэх юмнуудаа угааж болно. Аа, тэгэхээр энийг цаг дээр тавих уу юугаа? Аа, өөрөө зохицуулчих юм байна шүү дээ. Энэ одоо хонх сонсон. Тэгэхээр цаг маг тавих хэрэггүй юм байна тий. Бүгдээрээ байж тээ нэг улаан байцаатай салат хийгээч. Би энэ чинь байцаа үлдээсэн байгаа. Энэ чинь бүгдээрээ байцаа маха би гэрччихөө. Нөгөө мах чи. Тэг, тэг нөгөө өвчний мах байгаа. Миний тэр цаанаас газар доор нэг тавьсан байгаа. Тогоотой мах аваад ирээч. Энэгээр дамжуулж юм аа. Энэ тэгээд насны гаранти хийдэг гэж байгаа шүү дээ. Тогоонууд. Тийм би бол ингээд сурсаар л байгаа байхгүй юу? Яг ингээд галдаад хийчихэр чи өдөр болгон хийчихэр ингээд орчихно. Хэдэн шангаа бол хэрэглээ сурчихсан байгаа байхгүй юу? Данх шанаанууд хоёр хамгийн түрүүнд. Тийм. Бат тэр аягүй сайн тэр буланд байгаа тэр тий тэр хамгийн сайн штэ. Эний хамгийн тэр цаашлын буланд байгаа жигнэгч тий. Будаа шаш бүх юм хийдэг байхгүй юу? Өвчний мах. Өвчүүний мах би сая өчигдөр шөнөөс шөнө ингээд хагас болгоод өнөөдөр өглөө дуусгаад ингээд яг энэ бас манай энэ электрик залгууртай тогоонд би өчигдөр өвчүү шарсан байгаа. Тэгээ өнөөдөр би зүгээр нөгөө бүхлээр нь авчирсан болохоор одоо бүгдээрээ хэрчээд би энийг бас манай дараачийн ивентэнд авч явах юм. Тэгээд тэр Тэр ивентийн хийх тэрвэн дээр хүмүүс очив. Очих. Аа, nice. За өнөөдөр Оросууд нөгөө Ялалтын баярын пикник Libertyville-ийн юунд хийж байгаа? Парконд хийж байгаа. Хэрвээ сонирхож байгаа хүн байвал би хаягийг энэ чинь үлдээчиж болно. Тэгээ та нар өнөөдөр 11:45-аас 12 гэл ерөөсөө програм нь эхэлж байгаа. Тэгээ 12 гэл програм нь эхлээл хөгжим мөгжим манай монголчууд энд манай морин уурын чуулга очиж байгаа. Нэг дуучин очиж байгаа, нэг хэдэн бүжигчин охидууд очиж байгаа. Тэгээ тэнд оросууд, болгарууд янз янзын одоо хүмүүс одоо очиж байгаа. орны ялалт агуу их орны 20 дугаар дайны ялалтын 80 жилийн түүхтэй. Thank you. За тавыг юугаа соль. Кона солиод бүгдээ 5 номер дээр энийг авах хэрэгтэй. За бүгдээрээ Энэ шинэ махандаа юу хийлээ? Ерөөсөө давс сонсгол боллоо. Соёсон тийм амттай. Тэгээ энэ дотор нь өөдөн явах. Би ерөөсөө энэ чинь ерөөсөө хамгийн эхлээд байна шүү дээ 450 градус дээрээ эхлээд шууд тогоогоо халаагаад шууд түүхий махнуудаа үрж тавиад тэгээд ерөөсөө 20 нэг 20 минут наашаа цаашаа эргүүлээ гоё борлуулаад тэгээ градусаа багасгаад 400 градус дээр 400 градус дээр дахиад 30 минут. Тэгээд дахиад би 50 50 градусаар буулгаад байгаа байхгүй. Тэгээ 350 дээр дахиад 30 минут. Тэгээ 300 дээр дахиад 30 минут. Тэгээ 200 дээр 30 минут. Тэгээд ерөөсөө 200 минут. Бас амтлаг чинь өөрсдөө зохицуулчих. Ямар гоё юм эмийн хэрэг мэдэх юм. Тэгэж явсан байгаа юм тийм. Тэр би асуусан тэр нөгөө соус юм шиг. Гүйцэл хийдэг. А юу? Мөн юу? Энэ Яг үздэг хөөцөл хийдэг. Энэ голч ийш гарах хэрэгтэй. Энэ рүү. Тэгээд одоо ингээ нэг талаа ухчихлаа шүү дээ. Энэ талаа ингээ. Энэ талаа ингээ. Ингээд ингээд тойруулаад ингээд ухаад яваа. Ингээд тал бүр. Окей. Тэгэхээр нэг тал нь бүр дэндүү юу яагаад нэг тал нь яахгүйгээр ингээд тал талаас нь ингээд. Тийм болохоор энэ гол байх аягүй чухал байгаа. Энэ үүд махнаа гоё өвч байна те. За. Селери хийн. А салатанд уу? Аа. Нэг тэр бас. Та хэд бол ингээд 7 хоногоос зэрэг ажиллчихдаг юм байна даа. Гадаад их суусан чинь гадаад их удаан суучихаар чи хэн завтай тэгэл нийлэл хурдан цагийн хэмнэл юм хийж байгаа юм байна. Нийтээ энэ алим бас ууч. Наа голыг хийгээрэй. Жижиглээд хий. Аа тийм. Голын бүгдийг хий. Ингээд тавьж Аа шүү. Энэ одоо энэ чинь ингэсэн юм чинь. Айл болоогүй талаас өгсөн талаас. Ингээл Энэ болгон чинь дадлага хэрэгтэй болчихоод байгаа байхгүй нараа. Энэ дадлага хийж. Оруулж. За энэ дээр. Тэр юмаа хэрчих тусмаа л машинтайгаа ойртож ирсэн. Хүн нөгөө судас нарийн хийхдээ байн байн хийж. Энэ байшаа тэр чигээр нь. Манай нөгөө жижиг мод хаана. Жижиг модоо юу яагаад? Бид нар олон хүний байцаа хийж байгаа шүү дээ. Тэнд нөгөө юу тэр авч байгаа. Энийг чи тэндээс аваад. За энэ дуграад эхэлж байна. Нөгөө шүмбэ. За энэ маань дугарч байна тийм үү? Одоо манайд юу аль би нөгөө камер шиг. За одоо манай 9 квартын тогоо маань тонхон дуграад эхэллээ тийм үү? Тэгэхээр градус чинь одоо 89 градус, 87-аас 89 градус болж байна гэж дохио чинь ирж байна. Тийм болохоор одоо бид нар бүр градусаа бүр хоёр энэ юу зогслоо. Одоо энэ өөрөө зогсно. Энэний температурын мэдрэмж бүр аягүй нарийн. Одоо ингэж зогсож байгаа. Одоо нэг дээр бүгдээрээ 15 минут мэд орчоорой. Цаг. Цаг арч. Энд дээрээ Хэд болж наасаа. Аа? Бүгдээрээ сайн хийж. Ямар ч юм найр хөрөм тэ. Ерөөсөө өгөрцийг Энэ өвчрүүл явах тий. Тэгдэг хүмүүс ерөөсөө өгөрцийг өвчрүүл барьдаг байхгүй юу? Энийг ногоотой болж байгаа дээ. Тий, Одоо өгөрцийг наадах хэрцнүүдээ буцаагаад нэг аятайхан энэ дотор нь өрөөд. Аа ингээ гоё үг хэлсэн. Баярлалаа. Сайхан үгийг бол ёстой харамгүй хайрлаа шүү дээ би чинь тэгээд ам их дангаахад буян их булаана. Манай Болсоноо эгч чинь бол ёстой мундаг лаг гоё гоё үг хэлсэн шүү дээ. Гурван цэцэн. Гурван цэцэн. Нэг 15 Гоё юм харахад хэлмээр санагдаад байдаг. Гоё хүмүүс хараад ингээд Энэ наадны татвар. Гоё. Энэ юу хийсэн? Ерөөсөө амтлагч тийм амар ямар нэгэн байдлаар итгэж багцдаг байхгүй юу? Ер нь их байх гоё л та. Тэгсэн энэ бүр гоё. Би тийм их давс хийгээгүй. Юу хийсэн юм шээ? Соёо соус. Зүгээр соёо давс перц тийм. Тэгээ би нөгөө юу хийсэн нөгөө лаврын нац хийсэн. Бас нэг юм Star anise гэдэг нэг юм байдаг шүү дээ. Ийм нэг ийм цэцэг шиг. Тий аа тэрийг бас хийсэн. Тийм. Нөгөө хууйцааны амтлаг. Cloves. Гайгүй. Жайлуу дайлуу. Жайлуу гэдэг байхгүй. Монголоор юу гэдэг юм? Жайлуу. Яг тэр наа байгаад байгаа. Би эмийн ургамлын амттай. Тэр чинь байхгүй юу, тийм. Цай май хийж уудаг. Авар биш байгаа байхгүй юу? За чи нөгөө юугаа авахгүй байна. Байшингаас нь. Мэрэгшээд айгаад байгаа маа. Би юм ичих гээд байдаг айгу хатуу хатуу юм байхгүй юу? Аа. Тийм, тэгээ айгаад. Аа, хэрэггүй. Сайн дараа. Тэгэхээр ингээ ийм гоё ингээ урамтай гарч ирж байгаа. Тэгэхгүй наад чи ингээд юу ажиллаад байгаа байхгүй. Чи сайн дарж байгаа. Яг Одоо сурч байгаа. Яг зөв. Яг зөв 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 зөв. Дарж байгаа. Бас сурна, тийм. Надад ийш шилжүүлж. Наад чи дүүрч. Ийш ингэ шилжүүлж. За, бид нар энэ чинь гоё өвчүүний мах. Энэ ч үнэхээр гоё. Хоёр ингээд энэн дээрээ одоо ингэж өвчүү шалгах. Эхний удаа ихтэй над руу залгачих, би тэгээ заагаад үзнэ. Одоо бид нар чинь бас энэ дотор зөндөө мах явж байгаа шүү дээ. 450 дээр гэсэн, тийм. 450-аас эхлээд 2 30 30 минутаар буулгаа. 30 30 минутаар буулгаа. Тасархай болж байна. Өвчүү хаанаас авсан? Гоё өвч. Мах өөх нь алаг айгу гоё өвчүү болов. Costco. Ресторан борж гэсэн үед. Байгаа. Энэ хий чинь бүр би одоо 23 жил болчиход ресторанд борж зүгээр чи ресторанд борж яриад байна. Харин тийм. Хоол хийгээд нүдгүй юм дээ. Дэлхийн наран Наран туул юм уу? Мэдэхгүй. Америкийн наран туул ороогүй юм уу та? Хаана тийм. Даунтаунд 100 тийм базар гардаг гэсэн. Тэр нүдэн сайн болов. Хаана? Зүгээр зүгээр. Наадах нэр одоо юу дуунга. Одоо дуунга хоёр дээр. Дуунга хоёр дээр. Энэ Old State гэдэг дээр үү? Rosemary. За. Би сонсч ирсэн тэр ачааны залуу хэлж байсан. Нөгөө тогооны тэр тагийг ингээд угаагаад дээр нь тавьчих. Энийг угаад тавьчих. Таг нь тэр синкэн дотор байгаа. Тэрийг угаагаад явчих. За, манай энэ чи ахиад бид нар энэ чи би дараачийнхаа нөгөө ажилдаа явах га тэрэндээ би салат бэлдэж байна. Тэгээ энэ дээр би улаан байцаа. Аа, супер. Агуу хятадын 80 жилийн он арга хэмжээгээр очиж аа. Арга хэмжээ. Түүнийг хоолой дарна. Тийм бэби, дэн бэби. За, манай Нараа юугаа гаргаж чадахгүй байна уу? За, бай. Аа, гуснаас ингэж бариад тэгээд энийгээ эргүүлэх. Аа, энийг эргүүлэх юм аа. Тийм байна. За, одоо 2 номер. Энэ хоёр. Хоёр дээр хоёулаа юугаа хий. Аа, бүх луунгаа. Аа, надад луунгуудаа бүгдийг нь тавьчих. Энэ авахгүй Тэр гэдэг. наад гараа авчих. За, тийм болохоор ингээд энэ олон хүний салат хийхэд ийм хурдан ерөөсөө 5 5 минут ингээл хэрчээл юмнуудаа хэрчээл ингээд шууд салат бол ерөөсөө айгүй амархан хурдан. Тий. За, манай будаатай хуурга маань энд болж байна. Цөөвөн маань энд болж байна. Цөөвөнгийн цаг хэд болж байна? 5 минут өнгөрсөн. Бүрэн төгсөө. 47 дээр байна. 47 дээр гаргана. Окей. За. 37 дээр байна. 37 дахиад нэг авах. Салатын нөгөө төр нь гоё юм уу? Аа, энэ чинь арай. Энэ чинь арай хоёр. За, бүгдээрээ сайхан гоё халуун цай ууя. Энийг бас. Хоол одоо удахгүй болно. Одоо энэ юу будаатай хуурга ерөөсөө одоо хэдэн минутад байна? 15 минут гэж байна. Цаг нь яваад эхэлсэн байна. Будаа чинь байна штэ тий. 20 минутын өмнө 20-оос тоолоод эхэлнэ. 19, 18, 15, 13 гээд. Тэгээд нэг болоод дуусахаараа 150 градус дээр халуунаа бариад зогсож байна. Тэр хоол чинь ингээл халуунаараа байгаа л гэсэн. 150. 10 хэдэн цаг ч барина. 150 дээр байж л залгаатай л байх юм бол халуунаараа байж л. Цөөн маань нэг 10 минут болно. За энэ ч лууван элч чинь. Салат нь сүртэй юм биш үү? Чи луувангаа 45 градус дээр. Арай жоохон өндөр. Яг зөв. Түүний өндөр болохоор тий. За. Тэгээ орхичих. Тэгэл орхичих. Дотроо ороод нэг жоохон илүү том луу яавал гэж. Ийм хурдан бид нар чи хэдэн лууван хэрчиж нэг хэдэн минутын дотор 3 4 лууван хэрчсэн үү? Аа. За. Ерөөсөө амархан их хурдан. Энийг авч явна. Тэр юу? За. За бид нар celery биш үү, дөрөв дээр хэрчинэ. Apple-ыг гурав дээр хэрчинэ шүү за. За тэгэхээр одоо луувангаа хэрчээд дуусгачлаа. Буцаагаад за. За ингээд лууван маань бэлэн. За одоо юун дээр 3 дээр наад чинь 3 байв. 3 дээр алимаа. Алим бас аргачлал байгаа. За алимаа бариад ингэж бай. Энэ талыг ингэж харуул. Чи гараа энэ Голын Үгүй сайн ингэ бай дуустал нь. Дунд хэсэг нь. Окей. За одоо энийгээ дагуулаад эргүүлээд ингэж. Тийм болохоор нөгөө байцааны салааданд нөгөө монголчууд аюух элсэн чихэр хийгээд байдаг жоохон амт оруулах гээд элсэн чихэрний оронд бид нар алим хийж байгаа байхгүй. Алимны энэ чихэрлэг амтыг салаатанд оруулахаар аюу гоё гоё амттай ингээд час хийсний гоё чихэрлэг амт орж байгаа байхгүй. Хэсэглэн чихэрлэг үү? За би чамд бүр гоё арга зааж байгаа. Одоо ингээ өрнөчихлөө шүү. Халуун авдаг. Одоо байна шүү дээ. Энийгээ ингээ барьж байгаа. Хамаагүй. Тэгэхээр Тэр том халуун. Тэр ингээ ухаад өгч чам. Үгүй том. Ингээ талаас нь. ингээ илүү нөгөө том том ингээ ухаж. За чи одоо энэ хоёр талыг ухаад. Зүгээр хотлох шиг хутгах юм. Жагаад Энэ дотор ийм том том юмнууд орсон байгаа. Ингээд нэста nice. Гоё байгаа. Тийм бэ. За. За, нэста nice. Гоё. Ингээ бүр Яахан бүлжлээ. Гоё бүлжээд өгч байгаа юм тест. Аа. За ингээ алим болчихлоо. Доторх хэлсэн. Доторх юм. Эднээс авна шүү хэний. Аа тийм. Яг гоё тэр жижиг жижиг луувангууд яах. Аа юу шүү. Би чинь жоохон тийм үү? Тийм үү? Би чинь жоохон пик юм болохоор. За алимаа ичлээ. За одоо бүгдээрээ celery, celery-г дөрөв дээр энэ дөрөв энэ байна. Celery дөрөв дээр. За би чамд одоо яаж celery хэрчихийг заая. За дөрөв дээр. Манай энэ салат мастер машиныг үнэгүй авч болно. Хэрвээ манай консалтангуудад гурван айлаа бэлдээд гурван айлд манай хоолны хичээл танилцуулга үзүүлэх юм бол манай энэ машиныг үнэгүй авах боломжтой шүү. Танайх чинь машин үнэгүй авах тий. Тийм, танайх чинь одоо энэ. Эргүүл цаат гараа юугаа. Хохоо оруулаад. Ингээ эргүүл. Цалган аваа тэгж ярил. Тэгээ эргүүлсэнгүүтээ хоп сараад авчих. Аа. За. Celery вэ штэ. 45 градус. Энийгээ доошоо харуул. Энийгээ доошоо харуул. Окей. Ингээд за. Дөрөв дээр. Тэгээд дөрөв дээр. Одоо тэгэхээр аюу гоё юм хэрчэлт гарна. Slices. Мм. Nice. Тэр юу ингэ чих юм уу? Энэ зүрийг бүдээч. Оо энэ Ингээд Ингээд сугараад. ингээд сугараад энд уцсраг энэ хэсгийг ингээд салгаад өгчөж байгаа байхгүй. 45. Аа. Тэр жоохон 46 градус юм уу? За болсон болсон. Болсон болсон. Одоо нэг тэр хамаг юм яах гэдэг шаардлагагүй. Тийм болохоор өнцгийн хэрчих шаардлагагүй болчихж байгаас өөрөө ингээд таслаад яагаад гаргачихж байгаа. Ингээ ийм гоё хэрчигч байхад ингээ урамтай ингээд ямар л бол ямар салатыг 5 минут хийж болно шүү. Тэгээ селеригийн нөгөө нэг энэ амт нөгөө гашуун амт гараад байдаг маань энэ надаа багийн над юугаа өгч одоо би камерт үзүүлэлт. Энэ утасраг энэ хэсэг энэ нь одоо энэ тэр гашуун амт оруулдаг. Тийм болохоор энийг бидний ходоодонд ороод энэ утсыг задлах боломжгүй учир энэ ходоодонд ороод ингээд 7 8 хоног гэдсэн дотор чинь байж байдаг. Тийм болохоор ингээд бүр томоор нь ингээд идээд жижиглэхгүй идчих юм бол энэ ходоодонд түгжрэл учруулах аюултай. Тийм болохоор энэ селери идэж байхад энэ утсыг ингэж авах хэрэгтэй. Эсвэл бүр жижигхэн жижигхэн хэрчиж идэх хэрэгтэй шүү. За юу. Энэ селери дээр. За. Би сая жоохон сахилга батаад ингэж нэг үзлээ, ингэж налууж үзлээ. Аа. Тэгсэн чинь хэрчэлт нь өөр гарч Өөр гарч байна уу? Тийм, бүр жижигхэн болчих тийм нэг ихцэн юм болохоор. За ингээд селерийгээ хэрчээд дуусгачлаа. Манай ер нь салат маань ингээд ийм их салат ерөнхийдөө ингээд 5 минутын дотор ингээд гарчиж байна гэсэн үг. За селерийгээ хийчих энэ рүүгээ. Өрөн төгсөө мэдүү цагаа харлаа. За. За тэгэхээр одоо энэ Харин тийм. За манай нөгөө хоол их бага гал дээр байгаа бол түлэгдэнэ гэж байхгүй. Энэ жоохон 6 минут дутуу байна будаа. Тийм болохоор энийгээ 6 минут байлгачихлаа. Тэгээ халуунаараа байж. Тэгээ цуг бүгдийг гаргая. Одоо энэ бол тэгээ минутанд дуусчих болчихлоо гэсэн үг үү? Тий. Хонхон дуугарах уу? Одоо хонх дуугарахгүй яад бол бид нар бага гал дээр тавьсан учраас. За одоо юмнуудаа хутгануудаа угааж болно, цэвэрлж болно. Энэ дотор надад хийх ногоон чонгон мөнгөний юм байгаа чинь. Энэ дотор нэг ногоон юу байна? Багийн чи надад энийг хэрчээ. Эднийг хэрчээ. Ногоон юу. Багийн эртээд нөгөө талх гээд байсан. Энэ төслөд би зөндөө талх авчраа тавьчихсан одоо. За. Ой, сайн уу. Та яаж аваад зав гаргаад ороод Харин би ёстой ирэх гэсээр байгаад юм боллоо. Ёстой. Дөрөв. За бид нар хоолоо хийгээд энэ хэдийн тогоонуудыг задлаад, шинэ тогоонуудыг задлаад Ямар гоё. Тэгээ юм дээр тогоон дээр хоол хийж байна бид нар. Тийм үү? Аа, гоё штэ. Ёстой. За эднэрээ ийшээ ингээ хийгээд Маа, ёстой. Салат маш тогооч болсон чинь сайн байна шүү дээ. Мундаг. Үгүй юм Бичлэг хийж байгаа юм биш. эвтэйхэн. Аа. Бид нар Оо, өнөөдөр тийм үү? өнөөдөр юун дээр live хийгээд одоо энэ салатандаа бид нар жоохон ийм raspberry-тэй ийм vinaigrette манай найз эртээ авчирч өгсөн. Чи энийг хэрэглэгээд. Ямар супер Тэгээд юм те. тий тэгээд намайг хоол хийдэг. Тийм шууд салат. Тэгээд Энэ raspberry vinaigrette ийм томороо хийдэг юм уу? байна энэ нөгөө нэг рестораны нөгөө зориулттай. Бүр ингэ галлоноор. Ба энийг барьж одоо. Би энийг хийгээд өгье чамд. Хаалган дээр. За наадахаа жоохон ингээд аа. Би смути юм байх гэж харж байна. Смути шиг харагдаж байгаа юм тест. За, ингээд ерөнхийдөө болно доо. Нэг их тэрсэн шаардлагагүй. Одоо дотроос нь байцаанаас чи өөрөө juice гарна. Бүгд нэг Дахиад juice гарна. За, ингээд холиод Ажил дээр арчихгүй гожсон байна. 30. За. За, манай хоол маань ерөөсөө 5 минутын дараа хоол маань 5 минутын дараа салат маань бэлэн. Бүх юм бэлэн. За. Давспирт яг маха хоолоо амсаад идэ байж энэ чи. Юу давс перц хэрэгтэй бол байж өөрснөө тохируулаад идэнэ. За. Дахиж жоохон dressing хийх хэрэг байна уу? Бараг а? Чи өөрөө нөх шүүс Суу штэ. Зөндөө усархаг болчих байхаа. Одоо dressing бол сайн болсон байх. За. За, ингээ манай салатыг хараарай. Энэ олон төрлийн өнгө гэдэг маань олон төрлийн витамин. Тийм болохоор бид нар өдөрт ерөөсөө 5-аас 7 төрлийн өнгөтэй гоё хоолнууд идэх хэрэгтэй. Хэрвээ 5-аас 7 өнгөтэй юм идэх юм бол бид нар өдрийнхөө одоо авах ёстой витамин минералаа тэр 5 7 өнгөнөөс авнаа гэсэн үг. Тийм болохоор нөгөө юу шиг rainbow гэдэг шигтэй тэр rainbow-гийн бүх одоо 7 солонгын 7 өнгө шиг гэдэг шиг солонгын 7 өнгө хоол байнга идэж явах хэрэгтэй. Энэ салатыг хардаа ийм гоё өнгөтэй. Батлаараа нэг тэр сэн байх тамсгалаа. Би сая өвчүү шарсан. Тий. Тийм болохоор энэ олон төрлийн амттай ногоо идэх юм бол минералаа авна гэсэн үг. Олон төрлийн өнгөтэй ногоо идэх юм бол витаминууд авна тий. Тийм болохоор энэ минерал витаминээ зөв ингэж авч идэж өдөр тутамдаа ганцхан маха будаа гурилаас гадна заавалчгүй хажууд нь ингээд төрөл төрлийн гоё ногоотой салатнууд хийж идээрээ. Тэгээд манай хичээлүүд дээр бид нар янз янзын гоё салатнууд зааж өгдөг. Манай хичээлүүдэд бас суугаарай. Манай офис дээр ирээд манай энэ байнгын явагддаг энэ хичээлүүд дээр бид нар бол хэзээ бол хэзээ онгоо. Хүмүүс ирье л гэвэл. Би ер нь 7 хоногт минимум нэг хоёр хичээл заагаад байгаа энд. Тэгээ би дандаа зар тавьж байгаа шүү дээ. Тэгээ хүмүүсээ хэзээ цуглан тэгэл тэгээ хийж байгаа. За, манай будаатай хуурга 1 минут дутуу. Энэ цөөн маань бэлэн болчихсон. Салат маань бэлэн. За, ингээд өнөөдрийн ингээ хоолны хичээл маань ерөнхийдөө дууссан. Би нөгөө камер дээр байгаа хүмүүстэй энэ хоолнуудаа эхлээд онгойлгоод харуулчмаар байна. За, цуйвангаа онгойлгоод юу яачих? Холь доо. Сэгсэрдэг билүү? Манайх чи цуйвангаа сэгсэрнэ. Ийм их ус хар даа. Баги над усаа. Над усаа харуул та. Ийм их ус. За, нэг юугаа аваад сэгсэрчмээр юм юу вэ? Аа. Хоёр юмар ингэж сэгсрэхгүй. За. Ямар ч түлэглэж наалдсан юм байхгүй. Доод талын мах, байцаа бүх юм жигд гоё болсон байна. Зүгээр юм холгоор хотгол дээр биш үү те. Наадах чинь. Жоохон хэрвээ юу яамаар байвал хүмүүс нөгөө нэг жоохон нөгөө ямар ч тосгүй гээд ах юм бол жоохон шар тос нэг нэг хоёр халбага шар тос дээр нь хийчихвэл бас тасархай гоё амттай болно. Ер нь бид нар одоо энэ хоолныхаа хичээл дээр тийм үү илүү нөгөө нэг тэр ургамлын одоо энэ canola, vegetable гэсэн муу тоснууд хэрэглэхгүй илүү амьтны гаралтай одоо манай шар тос байна, манай чөмөгний тос байна, тий сүүлний тос байна. Амьтны гаралтай энэ гоё тоснуудаа илүү түхүүц хэрэглээрээ гэж бид нар зөвлөж байна. Тийм болохоор хүн эрүүл энэ хоол хийж байгаа учраас тэр эсэн бусан хэрэггүй тэр ургамлын тоснуудаас хэрэглэхээ болиорой. Тэгээд тасархай. Аа, цөөн болцтой гоё. Тогооны материал гоё болоод ийм болохоор натурал юм да. Аа, nice. За. За. За, цөөн тасархай. За, хар даа нөгөө манай будаатай хуурга маань юу яагаад 150 градус дээр одоо ингээ халуунаа бариад. Keep warm гэсэн үг те, нөгөө будаа агшаагчин дээр байдаг шүү дээ, халуунаа бариад байж. Яг тэр юутай адилхан 150 дээр яхаар халуунаа. За, бүгдээрээ будаатай хуургаа онгойлгоё. Дууссан. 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 За. За хар даа ийм их ус гарч байна бас ахиад. За, нөгөө хутгалаг юугаа нэг хутгаар яагаад. Өө, пластик юу байхгүй. Юу? Зүгээр юу. Аа. За. Юу хийсэн ба шүү дээ, тийм. Хоол хийхэд. За, будаатай хуурга хар даа. Аа, nice. Багийн нэг будаа аваад амсаад үз дээ. Юутай гайгүй болсон байх аа. Чи амсаад үз дээ. Болчихсон байна. Тийм гоё харахад гоё байгаа юм биш. Урт урт будаа бүр гоё. Аа, тэр урт будаа ийм ийм. Басмати гэдэг нөгөө нэг урт будаа байдаг шүү дээ. Тэр бас их гоё бол будаатай. За. За. Будаатай хуурга, цуйван, салат бүх юм бэлэн. Ийм гоё. Аа, янз гоё болсон шүү дээ. Ямар ч юм түлэгдээгүй, наалдаагүй бүгд гоё чигэд. Наартаа ийм ерөөсөө тогоон дотор ямар ч юм юу түлэгдэж наалдаагүй. Яг тос хийсэн юм шиг л. Яг тос хийсэн юм шиг байгаа биз дээ, тий. Аа, тос хийгээгүй. Юу ч хийгээгүй. Ямар ч тос тос босгүй. Тийм. Ерөөсөө ямар ч тос хийгээгүй. Энэ нь ч тос хийгээгүй, энэ нь ч тос хийгээгүй. За, баярлалаа. Манай видеог үзсэн хүмүүст манай дараа дараагийн хичээлд ирээрээ. Манай хоолнуудыг ирж амсаж болно шүү. Тэгээд ингээд ийм гоё хоол бид нар байнга хийж байгаа. Тийм болохоор эрүүл, тосгүй, илүү дутуу юмгүй, цэвэр гоё, эрүүл гоё, амархан, хурдан хоолнууд байгаа шүү. За, тэгээ бүгдээрээ дараачийн хичээл болтлоо баяртай.